За, бүтэхгүй юм байна нээрээ. Ер нь тэгээд бид нар бол яг хоригдол шиг л амьдарч байгаа юм байна. Яг хоригдол шиг. Үр хөвгтдээ цаг зарцуулах боломжгүй, гэр бүлийн халуун дулаан уур амьсгал битгий яриач хэрэггүй тийм л нэр. Өглөө гэрээсээ гараад зам дээр хоригдчихно. Хэдэн цагаар. Тэгэл арай гээл нэг ажил амжуулъя гээл гадуур дотор явбал нэг байгууллага улсын байгууллагаар орно. Дүрэм журамд нь хоригдоно. Бүх юмд нь хоригдол. Яг хоригдол шиг харьцана. Тэд хоногийн дараа ингэнэ тэгнэ гээл. Буцаал нөгөө зам дээр хоригдоно. 2 км-ийн газар би бараг юу ч штэ. 2 км-ийн газар юу юм чи 2 цаг гарan түвчрэх юм хайш. Ажиллаж байна, болж байна, бүтэж байна. Бид нар бүх.